Бэлэн гоймонгийн дийлэнх хэсгийг бид импортоор оруулж ирдэг байсан бол дотоодын үйлдвэрлэгч Double Hill компани эх орондоо химийн нэмэлт элементгүй чандаг гоймонг үйлдвэрлэж эхэлсэн байна. СОСО нэртэй энэхүү бүтээгдэхүүнээ дотоодын зах зээлд нийлүүлэхэд бэлэн болжээ. Зориулалтын аягатай болон уудалсан хоёр хэлбэрээр үйлдвэрлэж байна. Эх орондоо ургасан улаан буудай, амин дэмтийн ясны шөлөөр хийсэн энэхүү гоймон нь үндэсний үйлдвэрлэлээ дэмждэг хэрэглэгчдийн сэтгэлд нийцэх болно гэдгийг үйлдвэрлэгчид онцолж байсан юм а. Хамгийн анх удаа Монголд чандаг одоо бэлэн чандаг гоймон бэлэн хоол одоо улаан буудайгаар үйлдвэрлэж байна. За, бидний үйлдвэрлэж байгаа энэ бэлэн хоол бол одоо Монгол оронд ургасан улаан буудайгаар хийгдсэн, түүний амтлагч нь одоо ясны шөлтэй, жинхэнэ одоо Монгол ясны малын ясны шөлөөр ингэж хийж байгаа. Ямар ч одоо химийн элемент байхгүй. Өөрөөр хэлбэл будаг оруулагч, өнгө оруулагч, амт оруулагч, дээр нь одоо хөөсрүүлэгч, крахмал ч гэдэг юм уу. Гадны орнуудад одоо энэ янз бүрийн одоо добавкыг хийдэг. Бид нар бол ерөөсөө тийм хийхгүй, жинхэнэ оргиор 100% био юм бэлтгэл хийж байгаа. Ер нь цаашид бид нар одоо Монгол улсын засгийн газар одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг бодитоор дэмжих юм бол одоо дотоодынхоо хэрэглээг 100 хангах ийм хэмжээний дэлхийн стандарт шаардлага хангасан ийм одоо хэмжээ үйлдвэрлэлийг бий болгож байгаа. Double Hill компани хоногт 24 мянган бэлэн гоймон үйлдвэрлэх хүчин чадалтай. Гадны үйлдвэрүүдтэй эн зэрэгцгүйц техник технологиг үйлдвэрлэлдээ нэвтрүүлсэн байна. 100% эко бүтээгдэхүүн болох энэхүү бэлэн гоймонгийн үйлдвэр импортын бүтээгдэхүүнийг орлож дотоодын зах зээлийг бүрэн хангах боломжтой. Чандаг гоймонгоо аваад шагнал гэсэн үгийг цуглуулснаар 1 сая төгрөг хожих боломжтой юм а. Мөн нийт ашигынхаа 1%-ийг хүмүүнлэгийн байгууллагад хандивлахаар болжээ.